Махтай байгаа байх бол гар махын сахын сайхан цэвэрлэх үү, тий. Зарим нь гоё үстэй байх юм шүү гэдээ асуу. За. Энийг яах юм? Яг кэнгэргнийхээ хэмжээгээр ачгаад цэвэрлэдэг юм уу? Ингэж л хардаг юм шиг. Энэ яагаад? Тэгэж Ингэж л тавина. За ингээл тэгээд арьсаа татаал. Ингээл хийх нь дээ. Яг ногоон мó. За ингээд малынхаа арьсаар сайхан бөө мөргөлийн хэнгэрэг хийж байна. Хэнгэрэг хэцээр одоо хийж байна да. Бэлтгэж гандаж ганддаг юм уу? Гандаасан. Уснаа одсон цэвэрлэж яахгүй. Одоо ингээл ерөнхийдөө чи ингээл сур болох одоо үйл явц болж байгаа шүү дээ, тийм ээ ээж? Ингээл энэ үхрийн бодын энэ арьсаар чи ерөнхийдөө тэгэл сур хийнэ шүү дээ, тийм ээ? Сур хийдэн шүү дээ. Ингээл сур хийдэг, Тэгээд аймаар бөх. Бөх болно. Тэгэл дээр үе чинь дандаа юм сур байлаа. Одоо бидгийн сайхан Зүүдээ жоохон цагаан явнаа. Энэ уул нь ерөнхийдөө цагаан ярууны одоо шир арьс байгаа Дээрээс одоо тэрүүгээр хий гэж Тий. айлдсан байхгүй юу? Сайхан цагаан хэнгэрэг хий гээд айлдсан. Тэрний дагуу. За одоо энийгээ сайхан цэвэрлэж авна гэлээ. Энэ хуучин Энийгээ цэвэрлэ. тий хуучин арьсын Бид хоёр энийгээ цэвэрлэе. Тэгээ хуучин арьсуудыг сайхан цэвэрлэж юмнуудаа бэлтэж байгаа. Арьсныхаа бас үснөөс нь бас салгана. Мах сахын жоох салгах. Шар мах сах байгаа тэрийг бас салгана. Тий. За наа чи нөгөө гайгүй юм биш үү? За бас сайн иймэрхүү санаатай байна. Ээ хөөр. Ингээд хуучин одоо хэнгэрэгнийхаа энэ хуучин арьсын ширийг ингээд авч байна. Энийгээ сайхан цэвэрлж янзалваад. За ээж эгч хоёр болохоор за шинэ ширийнхаа зээ сайхан за ээж суугаа угаараа. юм байна. Шар суу хийж одоо ээж хэлж байна. Нөгөө тэр чи тэгээд баг нурдвал чи яаж байгаа юм? За одоо ээдүүлээд ингээд Гүр баатар. болж байна. Аа. Шар суугаа шар суу нь гаргаад ингээд бяслагаа шахах гэж байна. Энэ чинь одоо аваад ир. сайхан ээдэм байна. Ингэж энд байж байдаг ямар вэ? За сайхан шар. Сайхан суу усаа бас. Тэнгэр хийдэг нас. Хонь маань маргааш тэр хонь манайд маргааш аваа. Бэс одоо бяцлагч хаг олон жил болж. Мундаг Хаашаа тэгээ бас ээдэлтнээсээ болоод янз бүр унадаг юм уу? Там жижиг. Муу ээдэлбэл ээдэм муу гарах гэсэн үг. Бяцлах нь муу гарна гэсэн үг юм. Тий, цагийн сайхан шахтал байлаа шүү дээ. Одоо тэгээ цаг ямар болчих вэ? Цагаад байгаа юм шиг цаг. Цаг сайхан л байгаа юм шиг. Цагаад байгаа юм шиг. Одоо бас л цаг сайхан л байгаа юм шиг. За янз наа чи их өтгөн сүү байна уу ээж? Гоё сүү байна. Их гоё сүү санагдлаа сая уусан чи. Айгүй гоё өтгөн сүү санагдлаа. Надад их их сайхан таалагдлаа. За. Ааруул одоо бяцлаг шахах хоёрын ойролцоо юу ерөнхий ажиллагаа? За бараг болчихсон. Хоёроо. Ойролцоо шүү дээ. Эгч нараа Нэг нь яг Ингээл аарцаа шахан бяцлагаа шахан гэсэн үг. бяцлагаа шахах. Бас өөрөө. Э бурхан нөвгдээд л үлдээлээ шүү дээ. Ерөнхийдөө хүүхдүүд нь тэгэл та. Даглагныхаа юмыг бэлтэж байна. За одоо ингээл сайхан дараа тавьчих. Яасан бэ? Нэг юм чулуу. За ингээд чулуу тавиал шар суу нь энд гараад ирлээ. Чулуу нь энд бяцлаг нь энд гарч ирж байна. Тийм ээ эгч ээ. Бяцлагаа шахсан байна. Ондоо онд За идэв. Цагаан байна гэхээр тийх юм. Цагаан юм. Энэ чинь дандаа цагаан юм хийдэг. За авчих. Таван хийчих юм байна. Задлах юм аахгүй. За хөөрхөн шив шинэхэн бяцлаг гарч ирж байна. Хоп. Өстө хөөрхөн. Өстө хөөрхөн бяцлаг гарч ирлээ. Хөөрхөн бяцлаг, хөөрхөн бяцлаг гэдэг нэртэй бяцлаг гарч За ирлээ. ийм хөөрхөн бяцлаг гэсэн байна. За өстө хөөрхөн бяцлаг байна. За аваач. За тэгч. За чи Ингээ сайхан хэнгэрэг хийгээд одоо зайран ахынхаа одоо хэнгэргийг ингээ сайхан бүрсэн байна. Одоо ингээд өвөг дээдсээс тэнгэр шүтлэгтэй ард түмний одоо бөө мөргөлийн тэнгэрийг энэ шүү дээ.